Сайн байна уу? Маш жижиг блог хийх гэж байна. Оюутны цөмхөн юу байдаг вэ гэсэн нэртэй блогийг оруулах шийдлээ. Хүмүүсийн яг юм цөмхөндөө юу байгааг харуулсан блог үзэн чих сонирхолтой гоё идэв юм байлээ. Тэгээд дөөрэ хар шийдлээ. За ингээд сургууль дээр ирсэн байна. Сургуулийнхаа доод ахурт байна. За мэдээж оюутны цөмх бол мэдээж хүнд байгаа. Ийм амар том цөмх байна. Бүр айгуу том бааз. Одоо энэ баран өргөсөн чи юу вэ ёо? Бараг 6 л хил байх шиг байна. Нилээ хүндээ. За хамгийн түрүүнд болохоор усын сав байна. Усын савыг бол байнга авч явдаг. Одоогоор л Австралид халууны үйлрэл эхэлсэн байгаа. Зарим үед бол нэмэх 40 градус хүрч байна, зарим өдөр 30, зарим өдөр 20 гэдэг янз янз байна. Тэр усны савг авах юм бол баларнаа. За ялангуяа усыг бол Австралид бол хаанаас аваад уух боломжтой. Энгийн тоглох паркууд дээр хүртэл уснууд нь ингээ байж байгаа болохоор савндаа хийгээд авчихна. Тэгэхээр саваа мартахгүй явж байхад бол цангахгүй гэсэн үг. За хоёрдугаарт миний авч явдаг байнга авч явдаг зүйл бол сарв ч юм уу малгай байна. Баруун Австрали маань өөрөө нэлийн халуун, өвөлдөө хүртэл одоо нэмэх 15 градус байдаг. Тэгээ мэдээж хэрэг өвөлдөө бол жоохон жиндүү санагддаг байхгүй хүүт юм шиг. Зундаа болоод маш халнаа. Одоо бол яг халууны үйлрэл эхэлж гисэн. Нэмэх 40 градус байна, зарим үедээ 20, зарим үедээ 30 янз янз байна. Тэгэхээр сарвчгүй байх юм бол юурны одоо сэхүүд маш их тодордог. Тийм болохоор би бол ерөөсөө сарвчгүй явдаггүй. Байнгын сарв ч юм уу малгай авч явдаг. За ингээ гадаа гарахтаа бол ингээ зүгэл явчихна гэсэн үг. За дараагийн зүйл болохоор миний пад байна. Падаа бол би ингээ заавал авч явна. Хичээлээ тэмдэглэнэ. Давхар ингээ юм гадуур юм хамгаалтын саунд хийждэг. Манай хүүхдийн гадуур нь баахан чимгэлсэн байна. За ингээд компьютерийн оронд авч яваад хичээлээ хийдэг гэсэн падан дээр. За заримдаа болохоор хичээлээ хийж байгаа юм шиг царайлж падан дээр сошиал медиа орноо. Ингээ олон янзаар ашигладаг байх нэ. Ер нь бол одоо дэвтэр гэж баг байхгүй болчиход байгаа шүү дээ, тий. Хүн болгон компьютер дээр юмаа тэмдэглэдэг болсон болохоор би падаа байнга авч явдаг байгаа. Энэ бол нэлээд хүнд байна. Ингээ гэртээгээ нийлээд бол нэг хэл болцсон юм шиг байна. За дараачихын болохоор миний микрофон байна. Энэ болохоор янз бүрийн блог хийх ч юм уу, одоо жижиг сажиг видео хийхдээ би микрофон заавал ашигладаг. Тэгэх юм бол орчны дуу хязгаарлалтаас гадна дээрээс нэмээд маш гоё тунгалаг дууны хувьд чанга болдог. За энэ Rode микрофон бол ерөнхийдөө бол блог хийдэг, видео хийдэг хүмүүсийн хувьд бол хамгийн одоо дотны ханд байгаа хаа. Дараагийн чухал зүйл бол миний нүдний шил байгаа. Нүдний шилээ ингэ цүнхэндээ хийхдээ дандаа ингэ уутанд нь хийдэг. Тэгэхгүй бол шил зурагдчихдаг. Зурагчхаараа их муухай болчдаг болохоор үргэлж ингэ хамгаалж авч явдаг. Эсвэл хатуу гэрмэнд нь авч явна. Энэ шилэндээ би их дуртай. Ингээ зүүхлэрийг хөөрхөн харагдаад байгаа юм санагдаад идэх. Тэгээд юм нарийнхан загвартай. Одоо яг одоо сүүлийн тренд гэх юм уу те. Тэгээд дээрэс нь энэ өөрөө маш хөнгөн шил учраас зүүхүүд их айтайхан амар байдаг. Дараагийн нэг сонирхолтой зүйл бол гарын тус байна. Бид нэг гараа маш угааш 0 ороод угаана, гараа угаана. Зөндөө гараа угаад бол гар хуурашдаг. Тэгэхээр энэ Natio гэх юм уу, Nasho гэх юм уу энэ брендийн гарны тусыг би одоо дөнгөж саяхан хэрэгжилж үзэж байгаа. Энэ болохоор юугаар даваа талтай вэ гэхээр Австралийн өөрийнх нь үйлдвэр байгаа байхгүй. Тэгээд энийг болохоор 100% хүний биед хоргүй эко бүтээгдэхүүнээс сурчлаад байсан учраас би авч хэрэгжилж үзэж байгаамаа. Дараачих нь болохоор миний кушн байна. Кушн гэдэг нь болохоор нэгсэндээ пудр гэх юм уу те. Энэ болохоор одоо яг 24 номер. Тэгээ Монголд ахта 21 юм уу одоо 23 номерын одоо крем пудр төрхөө зогтдог байсан бол энд ирээд маш их борлож байгаа учраас 24 номерыг төрхөг болсон. Өнгөрсөн жилийн яг эд халууны үеэр би бүр 26 номер л орж исэн гээл бод. Одоо харьцангуй харлаж амжаагүй байгаа үн шүү. Одоо ингээд зуны үйлрэл үргэлжлээд ирэхээр бүр илүү харлана гэсэн. Дараачих нь бол миний машин дэлхүр. Энэ дээр юм хөөрхөн Австрал гэсэн бичгтэй дэлхүрийн онцортой. Энд тэндээс олоход амар үдийн дэлхүрийн онцортой байхлаа. Дараачих нь болохоор миний чихвч байна. За чихвчийг бол ингээд энэ тэнд хичээл дээр ичтэрчих юм бол гоё хөгжим сонсох. Эсвэл зарим нэг хичээл лекцүүдийг урьдчилж ирээд бусдаас хадаа болохын тулд чихвчээ зүгээд сонсдог байгаа. За дараагийнх миний дэвтэр бал байна. Нэг юм одоо ингээд нэгдээд бичгэд ингээд садаа болдоггүй юм дэвтэр айгуу дуртай. Энэ дээр юм мэдээстэй юм шиг. Тэгээ энэ дээр юмаа тэмдэглчээд зарим юмнуудаа ингээд гараараа бичиж аваад лекцэн дээр гол одоо багшгаа хийсэн чухал юмнуудыг тэмдэглэж авах бас амар байдаг. Тэгээ бал дэвтрийг бол юм жижигхэн юмыг бол авч явдаг байгаа. За сүүлээсээ хоёр дахь нь болохоор миний уруулын бодог байна. Нэг нь болохоор яг уруулын бодог, улаан өнгөтэй уруулын бодог байгаа. Энэ болохоор миний хамгийн дуртай өнгө. Энийг ингээд оруулаад чаар нэх гай царай орц юм шиг санагддаг. Одоо нэлийн харлаа, царай алдаад ингээд бор болоод ирэнгүүт уруулаа бодохгүй байхаар бүр нэг царай дарцсан ядарсан юм шиг харагдаад байдаг байхгүй. Яг энийгээр уруулаа бодонгууд л их гой сэргээл ирдэг. Манай дунд охин тэгжсэн байхгүй. Ээж та нэг өдөр уруулаа бодох мартцсан чинь ээж та яац юм бэ? Нэг л царай мод харагдаад их ингээд. Тэгээ би тэрний харлаа яац юм бол гэдгсэн чинь уруулаа бодох мартцсан байсан. Тэгэхээр уруулын бодог бол ерөөсөө царайг маш гой сэргээдэг гэсэн шүү. Дараачих нь болохоор яг түрүүний хэлсэн нөгөө Австралийн эко брендийн маань уруул өнгөлөгч байгаа. Би ерөнхийдөө жоохон амтанд мэдрэх хүн байхгүй. Амт өнөр хурц өнөртэй юм огт хэрэгж чаддаггүй. Тэгэхээр уруулын бодог тогтмол хэрэглэх юм бол дотром хооргоод байдаг. Тийм болохоор яг ингээ гангарах үедээ хэрэглээд бус үед нь болохоор энэ одоо дотроо химийн орц найрлахгүй гэж сурчлаад байгаа байхгүй. Тэгэхээр энийг уруул өнгөлөгчийг би бол ингээд уруулаа хураашгүй тулд бас нэг жоохон өнгө нэмэх зорилгоор бол байнга хэрэглэдэг байгаа. За хамгийн сүүлийнх нь болохоор миний энэ одоо та бүхэндээ уцаа тавьсан байгаа трайподны уут байна. Тэгэхээр энэ нөгөө нэг селфи гар шиг юм байгаа аахгүй юу? Хаанч уцаа тавиад бичлэг хийхэд амар. Дээрээс нь нэмээд ингээд бичлэг хийж явж байгаа шууд ингээд конопын дарангууд эргээд над руу хараад намайг шууд биччихдэг болохоор бас амар санагддаг. Тэгээд өөр аюу гой доктортай байдаг болохоор иймэрхүү трайпод хэрэглэх би их дуртай. Тэгэхээр оюут хүний зөвхөнд бол нэг иймэрхүү юмнууд байна да. Айхтар олон юм авч явахгүй хичээдэг.
Энэ бол хамгийн минимум байдал. Өмнө нь бол ингээ олон семестр хичээл суудаг, олон хичээл үздэг байхад бол одоо энэ дээр нэмээд өдрийн хоол, оройн хоол, за тэгээ бүр смути энэ төр аваа явах юм бол бүр ингээ бараг жижигхэн шкаф шиг тийм хүнд юмт явдаг байсан. Нэг гартаа цүнхээ бариад, нэг гартаа хоол ундаа бариад маш хямдаа явдаг байсан бол одоо надад ганцхан семестр хичээл үлдсэн учраас ганц хичээл үлдсэн. Тийм болохоор цүнх маань илүү хөнгөрөөд баг юм авч явдаг болсон энэ шүү. За ингээ харсан чи бас цүнхэндээ айгүй хэм авч явдаг юм байна. Бараа Австралиас их шиг жаргал та бүхэндээ мэдчихлээ. Баяртай.